Монгол улсaan үйлдвэржүүлэх асуудал. Манайхан бас эрдэс баялагийг ашиглаж бүтээгдэхүүн боловсруулах энэ асуудал дээр үл их нэлээд хойрох талтай ханддаг. Тэгэхээр энэ зарим нэг бүтээгдэхүүнийг хийх технологиудыг бол энэ дээр давчхан тусгаж өгсөн. Ер нь бол энэ үйл ажиллагаа цаашаа өргөжөөд ингэж явах юм бол бүх төрлийн бүтээгдэхүүнийг хийдэг арга, технологи, тоног төхөөрөмж, барилга байшин юу хэрэгтэй вэ? Хэрийг бүгд телевиз болон энэ интернет бол нээлттэй бүр тавьж өгөх хэрэгтэй. Тэгжээч хөдөөний хүмүүс чинь за би нэг ийм юм хийчмээр байх юм гээд тэгээд интернет рүү ороод ийм байшин орох юм байна, ийм тоног төхөөрөмж, ийм үнэтэй юм байна, эндээс авдаг юм байна. Ингэж энийг чинь хийдэг юм байна. Ийм олон үе шатыг дамжиж ингэж эцсийн бүтээгдэхүүн гардаг юм байна гэдгийг үйлдвэрлэгчид одоо тэр хөдөөний үйлдвэр хийгсэн сонирхсан улсууд. За Улаанбаатар хотын ч гэсэн адилхан. Ер нь бол Улаанбаатар хотын бол Улаанбаатар хотод үйлдвэрлэгснээс хөдөө очиж үйлдвэрлэл явуулвал илүү ойртод түүхийдээ ойрхон газар талбай бололцоотой ийм бас хууль байгаа. Шохой шатаах үйлдвэр бол манайх дээр үед бол хийж байсан. Тэгээ энийг бол хийхэд бол гол нь шохойн чулуу кальций CO3 гэдэг үндсэн түүхий. Тэгээд хатуу түнш кокс чинь нүүрс шатаадаг. За тэгээ химийн үндсэн процесс болохоор шохойн чулууг шатаах урвалыг ингээд явуулахаар хэмжээний дулаан ялгардаг. Кальций эсвэл бас задрах урвалаар бий болдог. Энэ үндсэн дээр л энэ гол шохойг үйлдвэрлэж байгаа. Шохой хэрвээ гаргаад авах юм бол энийг бол их барилгын олон төрлийн материал дотор ашиглахгүй бололцоотой. За түүхийн хэд бол хаасайгүй л байгаа. Цайраар цагаан шохой ихтэй тийм газрын ууланд бол ингээд цагаан. За шилний үйлдвэр бас манайх шилээ хайлуулаад ийм лог шил хийж ирсэн шүү. Саяхан сэтгэл зүйн. Одоо бол хийж чадах байсан зогссон. Гэтэл барилгын цонхны шил, хэрэглээний ахуй хэрэглээний шил, сав баглаа буудлын шилний хэмжээг ингээд тооцох юм бол асар их зах зээл энэ орон зайд байгаа. Тэгэхээр шилийг үйлдвэрлэхэд бол хамгийн гол түүхийд нь бол захиурын диоксид, тэгээ бусад силикатууд тэгээ холцол орж байгаа. Тэгээ нэлээд өндөр температурт бол энийг бол хайл болно. Тэгээд энэ процессын дагуу шидийг гаргаж явах болцоотой. За шаазангийн үйлдвэр бас шаазан хэрэглэл бол манайд их өргөн. Ялангуяа суултуур, байн, угаалтуур, за тэгээд ахуйн аяг тав шаазангаас авах энийг бол бас хийх бүрэн болцоо бий. Түүхий өдөө аймаг орон нутагт бол хаасаагүй байгаа. Шаазан хийдэг шаврууд бол хаасаагүй байдаг. Тэгэхээр энийг бол өмнө бас хийж исэн тодорхой хэмжээгээр одоо бол энэ ажлыг их шаардлагатай. Ер нь бол нэг шаазангийн шаврыг зуураад боловсруулаад тодорхой хэмжээний орц бодисуудыг холиод тэгээд шатаагаад хатууруулдаг юм л да. 1200-аас 1300 сэлцэд нэг юм хатууруулдаг. Тэгээд энэгээр бол бусад олон төрлийн юм хийх бүрэн болцоо нэгддэг. За азотын хүчил, фосфорын хүчил гэдэг энэ бол ордооны гол түүхий болдог. Гол түүхий нь болохоор натрийн нитрат, бүхрийн хүчил хоёр л байгаа юм. Тэгээ энийг гаргаж явах процедур бол ерөнхийдөө бас нэлээд өндөр температур шаардна. Бас их тийм төвөгтэй биш. Энийг бол технологи дээр ингээд нэг хүчлэн наривчлаад бичсэн байж байгаа. Ер нь бол YouTube дээр цааш ингээд тавьж өгч байгаа хүмүүс энийг яг ингэж ийм технологиор ийм түүхийдийг хойлоод утгаар нийлүүлээд ингээд хийдэг юм байна гэдгийг бол харах бүрэн болцоотой. За Америк байна. Америк бол бас олон төрлийн үйлдвэрийн түүхийд болдог. Саяны миний энэ дурдсан энэ бодисууд болохоор нөгөө өөр төрлийн үйлдвэрлэлийг явуулах
ордог шаардлагатай тийм одоо бодисууд. Тэгээ энэ чиглэлийн бодисууд дутагддаг учраас манайх бас үйлдвэрлэлээ явуулахад бол их төвөгтэй болдог. Хөхрийн хүчил байна. Хөхрийн хүчлийг гаргаж явах бүх процессыг бол одоо энэ дээр ингэж бичсэн байна. За цаашд бол ер нь нэг үрчлэн тодорхой хэмжээний одоо судлаач эрдэмтдийг оролцуулсан хичээлийг үл ингэж бас нийт сонсогч олон түмэнд л зааж хүргэнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За хөнгөн цагааны үйлдвэр энэ бол одоо хөнгөн цагааны хайш, тэгээд хөнгөн цагаан цахилгаан утас мөн одоо бусад техникт бол асар хэрэглэгддэг. Энийг бол хийх бүрэн болцоотой. За нүүрс шингэрүүлэх үйлдвэрийн технологийн хооллоор бол зөндөө одоо ярьж байгаа. Энэ бол бас нэлээд нарийн яригдах зүйл учраас энэ удаад бол наривчилж яхад өндөрлөлтэй. Нэр боловсруулах үйлдвэрийн тухайн асуудал бол засгийн газраас сая шийдвэр гаргаад нэр боловсруулах үйлдвэр барихаар болж байгаа юм байна. За энийг бол зүгээр өнгөрсөн 20 гаруй жил бол ярьсан боловч одоо хүртэл хэрэгжээгүй. Энэ удаад ер нь хэрэгжих байхаа гэж ингэж бодож байна. Тэгээ ер нь үйлдвэрийн технологи бол бас нэг тийм төвөгтэй биш. Нефтийг ерөөсөө нэрэл, доймын зуухан нэрэл, тэгээд тодорхой хэмжээний газ, тодорхой хэмжээний бодис гардаг. Ийм л одоо технологитой зүйл байна. За цэвэр зэс гэж байна. Одоо манай Эрдэнэтийн зэсийг баяжмал байдлаар гаргаж байгаа. Оюу толгоогоос их хэмжээний одоо зэс гарч байна. Баяжмал. Тэгэхээр энэ баяжмал гэдэг чинь бол өөрөөр хэлбэл дотор нь бол нэг 70-80% зэс бусд нь бол өөр одоо шороо чулуу юм байна шүү. Эндээс цэвэр зэсийг ялгаж авах асуудал одоо чухал. Цэвэр зэсийг ялгаж авах хэд хэдэн арга байдаг. За Эрдэнэт үйлдвэрийн дэргэд Эрдэнэ гэдэг одоо үйлдвэр бас катодын арга ялгаж авдаг. Энийг бол цаашд бол хөгжүүлэхгүй одоо болцоо байгаа. Ер нь бол зэсийн баяжмалаас зэс одоо ялгадаг жижиг нэг 10-аас 20 үйлдвэр байсан ч ер нь буруутгах юм байна. Тэр чинь 1 тонн зэсийн баяжмалыг 1500, 1300-аас 1500 доллараар зарж байгаа. Тэгэхэд тэрнээс зэсийг ялгаж яваа зарах юм бол 5500-аас 5700 доллараар зарж байгаа. Тэгэхээр бол үндсэндээ одоо 4-өөс 5 дахин нугалж зарж байгаа. Тэгээд нөгөө манай одоо экспортын гол түүхий бүтээгдэхүүн чинь зэсийн баяжмал 70-80%. Энийг яваад 5 дахин өсгөөд үржүүлээд тавьчих юм бол юун тэр хадны зээл тусламж аваад энэ өрөө яатах удахгүй бодох шаардлага байхгүй. Шууд дорн төлөөл явчих юм бүрэн болцоод байгаа. За үйлдвэрийг байгуулах тухайн асуудал дээр бүр зайлшгүй нэг анхаарах чухал зүйл бол энэ ариутгах. Ялангуяа хүнсний одоо үйлдвэр дээр бол ариутгах үйл ажиллагаа. Тэгэхээр манай тэгдэж байгаа энэ үйлдвэрүүдийг ариутгах маш муу явагддаг. Ийм учраас ариутгалын процесс бол тухайн одоо үйлдвэрийн циклийн дунд байдаг нэг ийм одоо хэсэг ийм процесс заавал байх ёстой. Ингэж байж сайн ариутгах гэж удаан хугацаанд хадгалж чадна. Хүний буйд эрүүл хүнс бүтээгдэхүүнийг одоо үйлдвэрлэж чадна. За тэгээд холын замыг туулах болцоо нэг савлах асуудал. За савлгааны асуудал бол манай дээр ер нь их муу. Үйлдвэр болгон өөр ингэсэн савлгаатай байх хэрэгтэй. Ялангуяа хүнсний болон ахуй хэрэглээний бүтээгдэхүүнийг савлахад заавал дотор талыг ариутгахад вакуум орчинд савлах хэрэгтэй. Тийм учраас бол энэ савлгаа түүнийг одоо чанаржуулах, савлах бүтээгдэхүүнээ сонгох энэ асуудал бол тэр үйлдвэрийн циклийн одоо чухал зүйл. Энийг сайн хийж чадах юм бол бүтээгдэхүүний үн бол тодорхой хэмжээгээр өсөх магадaltaй. За тэгээд хаягдах асуудал байна. Агуулгын асуудал байна. За эдгээр одоо асуудлуудыг бол орхилгүй үйлдвэрийн нөгөө бүтэн цикл гэдэг дотор бол заавал орж явах хэрэгтэй. Ерөөсөө хямд цех жижигхэн хямд цех 5 3 ажилтдаг хямд цех байсан ч гэсэн ариутгалын хэсэг бол энэ байх ёстой процесс. Савлгаа нь гарцаа байхгүй онцгой анхаарах ёстой. Тэгээд хаягдах агуулгын асуудал бол зайлшгүй. За дараагийн нэг асуудал бол ер нь
улс орон даяар жижиг дунд үйлдвэрлэлийг нэгэн хугацаанд зэрэг одоо эхлээд маш богино хугацаанд эрчимтэй өрнүүлье гэдэг гэх юм бол энэ сургалт, сурчлах, борлуулах, маркетингийн асуудлыг бүр ижүүрээр нь одоо хийж өгөх шаардлага. За сургалтыг бол ерөөсөө бүх телевизүүдээр явуулж болж байгаа. Ихтэй сургууль болгон тодорхой хэмжээний 3 сарын, 6 сарын дамжаанууд нээгээд тэгээд одоо зарим нь одоо хүнсний, зарим нь одоо хөнгөн үйлдвэрийн чиглэлийн сургалтуудыг явуулах бүрэн бололцоо байгаа шүү дээ. Заавал 5 жил, 6 жил сургаж ингэх шаардлага байхгүй. Ерөөсөө үйлдвэрлэл эрхлэх гэсэн улсуудыг аймаг болгонд ихтэй сургууль, мэргэжил сургалтын төвүүд байна, коллежүүд байна. Тэрэн дээр нь богино хугацаагаар сургаад ингэж явж байгаа. Бүрэн бололцоотой. За сургалтын дотор бол энэ гадаадын технологиг судлах аргачлал. Тэр одоо англи хэлийг ашиглаж хэрэгтэй юм олж авах тэр аргыг их сайн зааж өгмөр юм шиг байна. Ер нь бол одоо YouTube руу ороод юу ч олж харъя гэсэн бол бүгд харагдана. Миний гид сүвдөөд ямар юм уухай YouTube руу ороод бичиж гараад мал одоо хөлн нэг жоохон дагуулчлаа. Энэ тарьсан цэцэг ингээ гундаад байна. Яах вэ? Бичил гараад ирж байгаа. Зөвхөн манай монгол хэл дээр бол тэр болгоо байхгүй байх. Ер нь бол зүгээр англи дээр бол бүрэн одоо гарч ирэх болцоотой. Англи хэл чинь бол нийт одоо дэлхийн бүх мэдээллийн 70-80% нь өөртөө авчихсан. Тийм учраас бол маш одоо их баялаг материал энэ дээр байдаг. За сурчлагын асуудал. Одоо сурчлагыг бол тээвэр логистикийн компаниуд хийх ёстой. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд маш их өндөр түвшинд хийх хэрэгтэй байна. Бүтээгдэхүүн сурчлагаасаа гадна тэр бүтээгдэхүүнийг яаж хийх вэ? Хичнээн хүн оролцож хаана хийх вэ? Энэ юу н ашигтай юу, ашиггүй юу гэдэг талаар нь их сайн ярих хэрэгтэй болчиход байна. Зүгээр нэг хоосон бүтээгдэхүүн ярихаасаа илүү тэр бүтээгдэхүүнийг хийх гээд байгаа хүмүүст хүргэж намаа ярих нь сурчлах нь асуудал болж чухал юм аа. За борлуулах асуудал бол мэдээж ойлгомжтой. Ерөөсөө л хамгийн эхлээд үйлдвэр байгуулъя гэж бодож байгаа хүн борлуулж чадахгүй л гэж боддог. Хамгийн эхлээд за би ингээ юм хийчлээ гэж бодъё юм. Борлуулж чадахгүй. Тэгэхээр энэ борлуулалтын асуудлыг бол нэг одоо үйлдвэрийн тэр үйлдвэрийн эзний асуудал бол ерөөсөө биш. Энийг бол бүтэн циклээр нь улс орон даяар зохион байгуулах шаардлагатай. Өөрөөр хэлбэл борлуулалтыг тооц үндсэн арга нь Монгол улс нийтдээ жилд хэдийн хэмжээний ямар бүтээгдэхүүнийг дотооддоо шингээж, ямрын ойр зуурын гадаад гисэн улс орнуудад экспорт болцоо байгаа вэ гэдэг тооцоо нэгдсэн журмаа гаргаад тэгээд тэр тооцоогоо одоо хүмүүстэй за бид энэ жил тэчнээн тонн төмс тарихаар боллоо. За гаднаас тэчнээн тонн төмс авах ийм одоо шаардлагатай боллоо. Тэгэхээр гаднаас авч байгаа тэр төмсний хэмжээний төмсийг нэмж тариалахад төмс чинь борлогдох нь байна шүү гэдгийг олон түмэнд сайн хүргэх, тооцоог нь сайн хийх асуудал бол их чухал байна. За ингээд хамгийн эцэст бол жижиг дунд үйлдвэрүүд одоо нэгдсэн зохион байгуулалттайгаар төр засгаас зохион байгуулад ингээд зөндөө ихээр бий болоод бүтээгдэхүүнээ борлуулад ингээд сайхан үйлдвэрлэл ихнийхээ шатыг алхачлаа. Одоо дараа нь яах ёстой вэ гэхээр нөгөө ашгаа хуваарлах, үйлдвэрээ шинжлэх, өргөтгөх, сайжруулах, хөгжүүлэх энэ одоо ажлыг бол байнга хийж явах ёстой. Тэгэхээр ер нь бол үйлдвэрлэлийн одоо үндсэн суур үзүүлэлтэнд ордог нэг одоо чухал зүйл бол энэ үйлдвэрлэлийн технологийн шинжилгээний асуудал байна гэж сүүлийн үеийн судлаачдууд гаргаж ирээд байна. Дөрвөн үе шатыг үйлдвэрлэлд дамждаг. Үйлдвэрлэлийг эхлүүлж байна. Дараад нь үйл ажиллагаа нэлээд өрнөлттэй бараа бүтээгдэхүүн олон түмэнд танигдаад ингээд явж байна. Дараагийн 3 дахь шат нь бараа бүтээгдэхүүн хүрэх газраа хүрээд хансан одоо энэ чигээрээ үйлдвэрлэлийг хэсэг явуулах болцоотой. За 4-р шат нь болохоор технологийн шинжилгээгүй бол нөгөө өмнө гаргаж ирсэн бүтээгдэхүүн
хүмүүс ууддаг, хэрэглэх юм болдог, авах нь багасдаг. Ийм учраас нөгөөдгийнхөө хэлбэр төсөв одоо iPhone 5 байснаа 6 болоод 7 болоод ингээд яваад байгаа чинь үндсэндээ нөгөө өмнөх одоо бүтээгдэхүүнээс хүмүүс хэрэглэгч нар уудаад ингээд ирэхээр нэгдүгээрт уудаж байна, хоёрдугаарт бас хэрэгцээ хангалтаад ирж байгаа. Тийм учраас дараагийн шинэ нэмийг гаргаж ирж ийж нөгөөдөг чинь болгодог. Шинэ нэмийг гаргахдаа цоо шин бүтээгдэхүүн гаргах шаардлага байхгүй. Тэр бүтээгдэхүүнээ л жоохон сайжруулаад өөрчлөө. Ингээл 5 жилийн бараг зайтай юм том үйлдвэрлэгч нар бол тооцоо хийсэн байдаг. Эхний 5 жилд за одоо хэрэглээ талаас нь нэлээд сайжруулад өгье. Дараагийнх нь 5 жилд өнгө үзэмж талаас нь сайжруулад өгье. Хэмжлэгээр ингэж. Энэ бол одоо бас маркетингийн нарийн үйл ажиллагаа байдаг. Ер нь тэгээд технологи хуучрлаа гэх юм бол хуучин технологиудаа хөгжиж байгаа орнууд руугаа шахацдаг. Тэгээд шинэ технологид нөгөө хөгжиж байгаа орнууд ч өөрсдөө аваад цаашаа явдаг. Тэгэл тэр шинэ технологиор хийгдсэн бүтээгдэхүүн хуучраад ирэнгүүт нөгөө хуучныгаа хөгжиж байгаа орн руу ээжигдэг, дараагийн шинэ нэмийг гаргадаг. Ерөөсөө үйлдвэрлэлийн процесс бол дэлхийн хэмжээнд, олон улсын хэмжээнд иймэрхүү одоо зам зургаар явагддаг. Энийг бол бас манайхан дотооддоо онцгой анхаарах шаардлагатай гэж ингэж хэлмээр байна. За ингээд энэ бүхнийг хамгийн гол нь иж бүрнээр нь нэгэн зэрэг төрийн одоо зохион байгуулалтаар хийж чадах юм бол Монгол улс 2-оос 3 жилийн дотор эхлээд жижиг дунд үйлдвэрүүдээ босгоод авах хэрэгтэй байна. Дараад нь томоохон үйлдвэрлэл орох хэрэгтэй байна. Ингээд цаашдаа нөгөөдгөө сайжруулах, хөгжүүлэх, бэхжүүлэх, докторжуулах, одоо төрөл бүрийн инновац, оюун ухаан шингэсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх тал руугаа бүрэн болцоо байна гэдгийг хэлмээр байна. За та бүхний зүгээс асуу тодруулах зүйл байвал асууж болно. Үйлдвэржүүлэх ажлыг социализмын үед яаж зохион байгуулж байсан бэ гэдэг шүү. Одоо нэг социализмын үед үйлдвэржүүлэх ажил айгүй сайн байсан шүү дээ. Үйлдвэрүүд. Тэгээд одоо нэг үйлдвэрүүдийн бүгд устгайцсан. Ер нь бол социализмын одоо гол шин чанар чинь төвлөрсөн төлөвлөгөөд удирдлагатай тэгээд хөрөнгө мөнгөний одоо нэг дор төвлөрүүлж яваад хуваарлдаг ийм зарчимтай. Тэгээ ийм нөхцөлд бол яг тэр төлөвлөгөөндөө туссан 5 жилээр төлөвлөөл тэрний хандаагаа төлөвлөгөөндөө туссан хөрөнгөө тавьж яваад тэгэл байгуулдаг байсан. Энэ бол их одоо сайн хэрэгжсэн социализмын одоо 1950-аас 75-80-аад он хүртэл үндсэндээ Монгол орн бол хөнгөн хүнсний үйлдвэр өгсөн улс болж чадсан шүү дээ. Нөгөө талаар бол бас социалист орнуудын тусламж их байсан. Оросын тэр үед бол зөвлөлт холбоот улс гэж байсан. За тэгэл Европын тэр Болгар, Унгар, Чехословак, Герман гэмтэн одоо улсуудаас бол манайд байгуулж өгсөн үйлдвэрлэл зөндөө олон байдаг. Харин 90 он гарсан зах зээлд орсон тэгэнгүүт нөгөө төвлөрсөн төлөвлөгөө, төвлөрсөн одоо удирдлага зохион байгуулалт гэдэг шиг муухай юм байхгүй. Эний чинь зах зээл хар гараараа цаанаасаа удирдах зохион байгуулалтын гэдэг одоо тийм онолыг гол болгоод тэгээд бүгдийг хувьд ерөөсөө хувийн л одоо улсын өмч гэдэг нь ерөөсөө хэрэг байхгүй. Хувьдаа л өмчтэй байх нь хамгийн одоо чухал бол. Тэгээд хувьчлал ягаан цэнхэр яаж хувьчлах уу гэж ярьсан. Зарим нь менежментийн хувьчлалаар, зарим нь ягаан цэнхэр тасалбараар. Гэт ингээд баахан одоо хувьчил явагдсан. Тэгээд тэр үйлдвэрийг одоо авч явж ирсэн улсууд нь бол зарим нь яг үргэлжлүүлээд овоо ингээд одоо хэвсний үйлдвэрүүд байна. Улаанбаатар, Эрдэнэт, Хэвсэн тэгээд бусад одоо үйлдвэрүүд бол гайгүй явж байгаа. Ер нь ихэнх нь бол тэгээд үйлдвэрлэн зогссон, дампуурсан, бүтээгдэхүүнээ борлуулж чадхаа болчихсон. Нөгөө хуучин сүлжээгээр борлуулдаг байсан, сүлжээ байхгүй болгоод борлуулж чадхаа байсан. Тэгээд түүхийдээ татаж авах чадхаа байсан. Тэгээд хүмүүс нь одоо ажилгүй болоод зогсоол дампуураад тэгээд хоосон байшин үтэл иймэрхүү байдалтай л болсон л доо. Тэгэхээр бол эндээс харахад бол ер нь нэгдсэн зохион байгуулалт
удирдлага зохион байгуулалтайгаар үйлдвэр хөгжүүлэхгүй бол бас болохгүй юм байна. Өөрөөр хэлбэл зах зээлийн эрэлт хэрэгцээ гэдэг чинь бол урьдчилж харж ерөөсөө харах боломжтой их багтай. Зах зээл дээр ингээд одоо бүтээгдэхүүн овоорол шаваарлаад ирсний дараагаар мэдрэгддэг, үнэн хямдраад ирдэг. Тэгэнгүүт хүмүүс гараа татаж авах гэдэг шүү дээ. Өөрөөр хэлбэл үйл ажиллагаа яваад өнгөрцсөний дараагаар үр дүн гарч ирээд байдаг. Тэгээ тийм юмар өдөрдүүлж хийн гэдэг бол боломжгүй их муутай. Тийм учраас зохион байгуулалт бол зайлшгүй хэрэгтэй. Зохион байгуулалт хэрэгтэй гэдэг чинь урьдчилан тооцсон шүү дээ. Тэчнээ өдөр тийм юмуд хийх шаардлагатай. За энэ тэчнээ хүн орно, тэчнээ хөрөнгө орно. Тийм газар байх шаардлагатай. Тооцсон учраас тийм одоо зах зээлийн одоо бүтээгдэхүүний эрэлт нийлүүлэлтийн юм нэг бол хомсдол, нэг бол хэд их нийлүүлэлт гэсэн юм одоо юу бол гарахгүй. Монгол улсaan үйлдвэржүүлэх асуудал. Энэ үйлдвэрлэлийн давуу талын онол гэж байдаг. Энэ бүр 13-4 зуунаас бараг үүссэн. Тэгэхээр юугаараа баян байна? Ямар зүйлийг хийх боломж их байна? Тэрийг л эхлээл хийж байгаа. Тэгэхээр манайд бол хамгийн их юм юу байна вэ? Малын бүтээгдэхүүн. Жил болгон ургаж гардаг. Устдаж алга болохгүй. Мал одоо хорогдохгүй байгаад байх юм бол тэгэл жил болгон л сүү гараад ноос ургаал гарна. Тийм шүү дээ. Газар дээр ургуулж байгаа бүх төрлийн юм бол энэ бол маш их баялаг бид ашиглаж чадахгүй л. Нар одоо ээгээл гоо тэр газар дээр юм тариад ургуулад өгөөч та нар. Бороо ороод энийг одоо ургуулад тариач би одоо услаад өгье л гэдэг шүү дээ. Тэгээд тэрийг ашиглаж чадахгүй байгаа даа гэдэг чинь хамгийн буруу. Тийм учраас хамгийн түрүүнд малын одоо түүхэд бүтээгдэхүүнийг эцсийн бүтээгдэхүүн болгон боловсруулах асуудал. Тэгээд ургамал гаднаас аваад байгаа, импортоор аваад байгаа энэ одоо ногоо, жимс, энэ одоо сүү юу гэдгийг мах, хям энийг өөрсдөө хийх. Хамгийн ихэнд импортыг орлого бүтээгдэхүүнийг хийх. Эхлээд экспортын тухай бодоод байгаа шүү манай хүмүүс. Энэ бол арай буруу. Арай экспорт гэдэг чинь арай технологи шаардсан, арай нарийн үйл ажиллагаатай байж экспортод борлогдсон шүү дээ. Тэрнээс өмнө болохоор импорт. Гаднаас одоо ингээд худалдаж яваад валютын гадагш нь урсгаад байгаа энэ импортын орлого бүтээгдэхүүн эхлээд тиймээр дараад нь тэгээд экспортын бүтээгдэхүүн гэх мэт дараалал явах хэрэгтэй. За тэгээд төрөл бүрийн ногоон дээр байж болно. Жимсэн дээр байж болно. Одоо заавал тэр халуун оронд л ургадаг Монголд ургадаггүй жимс идэх гэж зүтгээдээснээс Монголд ургадаг сайхан байгалийн жимснүүд ч байна. Тарьж болох зөндөө олон жимс байна шүү дээ. За гадаад харилцааг эдийн засагчуулна гэдгийг нь юу гэж ойлгож болох вэ? Гадаад харилцааг эдийн засагчуулна гэдэг нь бол гадаадын олон улс орнуудтай харилцаанд эдийн засгийн асуудал, эдийн засгийн харилцаа, бараа бүтээгдэхүүний худалдаа, тийм ээ? Манайд одоо үйлдвэрлэж байгаа энэ түүхий бүтээгдэхүүнийг хурдан шуурхай өндөр боломжийн үнээр одоо гадаад орнууд худалдаалах тухай тэднээс өндөр одоо технологиг авч ашиглах тухай ийм л одоо үйл ажиллагааны нэгдэлийг л гадаад харилцааг эдийн засагжуулъя гэж ингэж ярьдаг. Тэгэхээр энэ бусад улсууд сууж байгаа дипломат одоо төлөөлөгчид энэ хүмүүс чинь бол улс төр гэж нэг бодож ярихаасаа илүү эдийн засаг тал руугаа харж энэ улсад манайд хэрэглэхээр ямар эдийн засгийн ямар сайн одоо хувилбар юм байна. Манайх руу аваачаар технологи тоног төхөөрөмж юу байна?
манай Монгол улсаас энэ улсад зарчгаар ямар одоо түүхийг бүтээгдэхүүн байна гэдгийг судалж л тэр ажлыг одоо хэрэгжүүлэх энэ л одоо үйл ажиллагаа юм да. Гадаадын үйлдвэрлэлийг гадаадын өрсөлдөөнөөс хэрхэн яаж хамгаалах вэ? Тэгээд бас муу нөлөө, үр нөлөөний талаар та хэлж өгөөч. Гадаад худалдааны бодлого гэж маш том юм байдаг. Гадаад худалдааны бодлого бол манай улсын одоо аль нэгэн эрх зүйн актаар ижбүрэн зохицуулагдаагүй. Үндэсний хөгжлийн үзэл баримтлал зарим нэг хуулиуд дээр гадаад худалдааны бодлого гэж нэг жоохон юм орж ирсэн байдаг. Тэгэхээр гадаад худалдааны бодлогын хоёр л одоо үндсэн юм бодлого байдаг. Онол байдаг. Энэ хоёр онолын алийг илүү дэлгүү барих вэ гэдгээрээ тухайн бодлого тодорхойлогдож байна. Тэгэхээр нэг нь болохоор бол протекцизм буюу одоо хамгаалтын бодлого. Гайлаар дамжуулан дотоодын үйлдвэрлэлийг гадаадын өрсөлдөөнөөс хамгаалах бодлого. Нөгөөх нь болохоор чөлөөт худалдааны бодлого. Ийм хоёр юм. Тэгэхээр манайд бол одоо чөлөөт худалдааны бодлого гэдэг юмыг бол бас их арай дэлгүү барьж байгаа. Тийм учраас бол ямар нэгэн одоо хоригдолтой нөгөө хар тамхи одоо юу байдгийг тийм ээ хүний биед хор болох хос бусад төрлийн бүх бараавал ижлэхэн татвартай гэж орж ирээд байгаа. Тэгэхээр дотоодын одоо үйлдвэрлэж байгаа болон дотоодоор одоо үйлдвэрлэж чадах тэр бүтээгдэхүүнтэй адилхан гаднаас орж ирж байгаа бүтээгдэхүүний татварыг жоохон нэмэх хэрэгтэй. Тэгэнгүүт нөгөө бүтээгдэхүүн чинь нэг бол үнэтэй орж ирнэ, нэг бол бүр орж ирэх юм болно. Тэгэхээр нөгөө ижил төрлийн дотоод үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн чи яах вэ гэхээр үйлдвэрлэл нь өсөөлөх. Монгол улсаан үйлдвэржүүлэх асуудал.